Өдрийн мэнд бодлизм подкаст эхэлж байна. Бидний бэлтгэж байгаа подкастууд та бүхэнд таалагдж байвал бодлын эзэн пэйж хуудас, бодлын эзэн YouTube суваг, бодлын эзэн Instagram хуудсыг маань цааш нь түгээхэд бидний зүгээс маш их талархах болно. За бодлын эзэн сүнслэг сургалтын төвөөс маань явуулж байгаа 21 хоногийн эрчимжүүлсэн дотоод ашгуутай бүрэн холбогддог сургалт маань энэ 7 хоногийн сүүлээр дуусж байгаа. Тиймээс одоо шинэ сургалтын зараа идэвхжүүлж байна. Сургалт 2 сарын 17-наас эхлээд 21 хоногийн хугацаанд явагдана. За мөн бодлын эзнээс явуулж байгаа анхан дундын 7 хоногийн эрчимжүүлсэн онлайн сургалт гэж тустай байгаа. Энэ сургалтанд та хүссэн үедээ бүртгүүлээд орж болно. Хичээлүүд нь бэлэн хадгалаастай. Тэгээд 7 хоногийн хугацаанд хичээлээ сонсоод болсон гэж үзэх юм бол бидэнтэй цаг тохироод амралтын өдрүүдээр манай UB Tower-ийн 10 давхарт байх 1300 тоотын бодлын эзний маань өргөн дээр ирээд заслаа хийлгээд бодит мэдрэмжүүдээ авч болно. За өнөөдөр та бүхэндээ бодлын эзэн подкастаараа юу яаж хуваалцах вэ гэхээр энэ 21 хоногийн сургалтаа заалсантай холбоотойгоор үнэхээр энэ 21 хоногийн сургалтанд суух юм бол та бүхэнд ямар өөрчлөлтүүд гарах вэ гэдгийг ойлгох үүднээс яг дотоод ашгуутайгаа холбогдож эхэлснээр сүнслэг сэрэлтээ торгон мэдрээд яг тархины үйл явцуудаа бүрэн зогсоогоод дотоод ашгуу дээр бүрэн төвлөрөөд яг үүн рүүгээ нэвтэрч ороход яг ямар үйл явцууд өрнөдөг юм бэ гэдгийг одоогийн ашгуутай холбогдсон энэ мэдрэмжээрээ та бүхэндээ тайлбарлаж ярих гэдэг гэсэн үг. Тэгэхээр өөрөөр хэлбэл яг урд нь бид ингээд тархиараа амьдардаг өөртөө би гэж бодож исэн итгэл үнэмшил маань үндэ тархины маань итгэл үнэмшил. Тархины итгэл үнэмшилтэй холбоотой амьдралын туллын туршид авсан сэтгэл зүүн сэтгэлийн шархтрам сэтгэл хөдлөлийг үүсгдэг тэр процессуудаар ингээд удирдуулаад бид амьдралын нэг юм жижиг тойрогт амьдраа явж исэн. Тэгвэл сэрэлт гэдэг энэ мэдрэмжийг мэдрээд дотоодоос нэг өөр мэдрэмж, өөр оршихуй ингээд сэрж байгаа үйл явцыг барьж аваад яг үүн рүүгээ ингээд бүрэн чиглээд дотоод ашгуугаар нээх шийдвэр гаргаснаар бидний тархины амьдрал буюу энэ амьдрал дээр амьдарч исэн амьдралын утга учир өгж исэн зүйлсүүд маань баг багаар нуран унаад ерөөсөө энэ дотоод ашгуу гэдэг зүйл маань гол төвлөрөл болж эхэлдэг юм байна. Тэр амьдралын утга учир нурж унах гэхээр энэ бол их хүнийхээр бол өгч байгаа юм шиг мэдрэмжүүд. Энийг бас сүнсний хашуунч гэж ярьдаг. Өөрөөр хэлбэл энэ амьдралд утга учир өгж исэн тэр бүх зүйлс баг багаар аяндаа нуран унаад таны анхаалтын төвд байха болоод таны тэдгээр утга учир өгж исэн амьдралын зүйлсээс авдаг байсан мэдрэмжүүд ингээд сулраад өөрөөр хэлбэл идэвхгүй байдал руу шилжиж байгаа өмнөх амьдрал маань. Тэгэд юу идэвчэж эхлэх вэ гэхээр дотоод ашгуу идэвхжиж тэндээс ингээд дотоод дуу хоолой мэдрэмжүүд, өөрийн хүсэл тэмүүллүүд би хийм бэ би яах гэж ирсэн юм бэ? Миний энэ дэлхий дээр төрсэн зорилго юу юм бэ ч гэдэг юм уу? Иймэрхүү эрэл хайгууллууд даалт ертөнц рүү чиглэсэн мэдээлэл цуглуулах юм идэвхтэй хайлтууд эхэлдэг. Өөрийн мэдхгүй даалт ертөнц рүү чиглээд түүнийг ингээд анхаалын төвдө оруулж эхэлснээр бидэд дотоод ашгуу дээрээ төвлөрсөн байдаг. За яг бүрэн дүрэн дотоод ашгуугаа нээ гэдэг томоохон шийдвэрийг гаргаснаар бидний баг багаар мэдэрч ирсэн энэ мэдрэмжүүд илүү хүчтэй сэргийх боломж олддог. За яг дотоод ашгуу нээтгэхэд
одоо манай сургалтын төв дээр сурж байгаа хүмүүс ч байна уу те, миний мэдрэмж ямар байдаг гэхээр нэг юм урд нь инх заяа гэдэг одоо амьдралаа бид нэг төлөв гэж нэрлэдэг. Нэг төрөл авалтын төлөв. За энэ төлөв нь өөртөө инх заяагийн одоо ухамсар, амьдралын туршид туулсан туршлага, мэдрэмжүүд багтсан. Инх заяа гэдэг нэг эрчим энерги баггүй юу? Эрчим энерги тийм. За энийг инх заяа гэдэг нэг төлөв гэдэг үзчихдэг. За ингэ бачитал дотоод оршихугаас бидний нөгөө даалж ертөнцид дотоод оршихуй гэж нэрлэдэг байгаа. Тэн дотор юу байдгүй гэхээр одоо маш олон төрөл авалтуудын маань ухаан ухамсар мэдрэмжүүд тэнд ингээд одоо ухамсарын хувьд хэмжээс үсгээд оршиж байдаг. За доод хэмжээний одоо ухамсар буюу амьтан төрөл, урмал төрөлтэй одоо нэг стийн амьдралууд, за тэгээд нэг одоо сэр нуруудан төрөл, за тэгээд анхны хүн болсон төрөл авалтууд гих мэтчлээ ингэж явсаар байгаад дээшээ тэ бүр дэлхий дээр ч төрөл авалт хийгээгүй мөртлөөсөө өөр одоо одон гараг ертөнцүүд дээр төрөл авж байгаа. Тэр төрөл авалтуудын маань ухамсар мэдрэмжүүд хүртэл орж ирнэ те, бүр оршихуй мэдрэмжүүд хүртэл орж ирнэ. За өөрөөр хэлбэл бидний дотоод ертөнц дотор маш баялаг одоо төлөвүүд байдаг гэсэн үг. За тэр төлөвүүдээс эхнээсээ орж ирж мэдрэгдэж эхэлнэ. Хаашаа орж ирэх юм гэхээр инх заяагийн төлөв дээр нэмэгдэж орж эхэлдэг гэсэн үг. За тэгэхээр дотоод оршихуй дээр бүрэн төвлөрсөн инх заяа гэдэг нэг эрчим энерги мэдрэмжийг тээсэн бие бэжсэн чинь миний дотоод ертөнцөөс за одоо надтай хамгийн ойр байгаа доод эсүүд буюу те одоо ижил төвшний ухамсартай, түүнээс доод ухамсарын төвшөнтэй, эсвэл арай дээгүүр ухамсарын төвшөнтэй миний төрөл авалтын төлөвүүд над руу орж ирнэ. Яагаад орж ирээд байгаа гэхээр миний одоо инх заяагийн одоо ухамсар мэдрэмжтэй нэгдэж тий би ингээд ганцаараа биш дотор байгаа нэгдэлтэйгээ нэгдэх юм процессыг явагдаж байгаа гэсэн үг байхгүй багаар. За энийг нь бид нэр дээц булаа, доод эс нөлөөллөө гэж ярьдаг. За энэ яаж орж ирж мэдрэгдэх вэ гэхээр мэдээж өөр эрчим энерги над руу одоо эргэн санагдаж миний дотоод оршихугаас нэгдэж орж ирж байгаа учраас нэг юм жоохон манарсан өөр эрчим энергиээс ингээд над руу ингээд нэг даалт үзүүлж байгаа мэдрэмжтэй, өөрөөр хэлбэл ингээд энийг бид шахаж гин гэж яддаг, шахаа үзүүлж байна. Өөр эрчмээр над руу шахаж орж ирж байна гэж үздэг. За ингээд энэ эрчим энергийг одоо бид нар ингээд тандна гэж ярьдаг. Хандалт гэдэг нь юу гэсэн үг гэхээр та даалт ертөнц дотоод ертөнцөөр ингээд төвлөрсөн үед таны даалт ертөнцийн чадвар чадамж тэр эрчим энергийг тандах чадвар нэгдчихдэг байхгүй юу? Тандна гэдэг нь одоо биднийхаар зөв одоо энэ төлөв одоо яадаг төлөв бэ? Дээд эсүү, доод эсүү гих мэтчлэн тий ямар чадвар чадамжтай юм яах гэж орж ирж байгаа юм гэдэг энэ одоо асуултуудаа хариулт авах гад ингээд төвлөрөөд тандахаар одоо эдгээр маань бидний бодлоор өнгө дүрсээр те бидэрт ингээд дотроос маань ярьж байгаа юм шиг мэдрүүлж байгаа юм шиг ингэж мэдрэгддэг. За ингээд танцсан чинь за жишээ нь нэг дээдэс байна. Тэгээ энэ дээдэс нь те хүмүүсийн ингээд нэг зүрх сэтгэлийн мэдрэмжийг ингээд мэдэрдэг тийм чадвартай. За хүмүүсийн одоо зүрхний шарахыг ангааж чаддаг. Сэтгэл хөдлөлийг нь одоо ингээд тэнцвэржүүлж чаддаг тийм дээдэс байна гэж жишээ нь тантахад ороод ирнэ. За тэгээд энэ дээдсийг өөртөө нэгтгэе буюу энэ дээдстэйгээ одоо хүлээн зөвшөөрлөс те энэ чадвараа өөртөө нэгтгэж байгаа гэсэн үг. За ингээд нэгтгэсэн байхад одоо энэ төлөв над руу одоо орж ирээд надтай нэгдснээр би энэ төлөвийн ажлыг одоо хийж чаддаг болчдөг гэсэн үг. Өөрөөр хэлбэл би хүмүүсийн сэтгэл зүрхийг мэдэрнэ, тэдний одоо сэтгэлийн одоо шархуудыг ойлгож ухаарч тэрэн дээр нь төвлөрөөд тэр хүнтэй ярилцахад тэр хүний сэтгэлийг ангаатал одоо уйлуулах ч юм уу сэтгэлийн блокийг тайлуулах одоо энэ сэтгэл санааны авсан энэ хэцүү
зүй мэдрэмжийг нь алсруулах ийм одоо чадамжтай болчлоо гэсэн үг. За бас ингээд байж ирлээ дахиад нэг одоо төлөв шахах мэдрэмж орж ирлээ. Хин одоо ямар төлөв орж ирж байна? Дээдс орж ирж байна. За энэ ямар чадвартай юм? За бусдын бодлыг одоо унших чадвар гээл жишээ нь ороод ирнэ тийм. За өөртөө нэгтгэе. За тэгээд энэ төлөв дээрээ төвлөрөхөд би бусдын бодлыг унших чадвар надад нэгдсэн байдаг гэсэн үг. За өөрөөр хэлбэл энэ маягаар бидний дотоод ертөнцөөс битэрлөө одоо шилжин орж ирэх энэ төлөв болгон өөрийн авяас чадамжаа тэн орж ирдэг. За энэ болгоныгоо ингээ хүлээж аваад тахаар нэг л мэтгэд одоо энгийн хүн байсан мэдрэмж алсраад даалтад өөрийн гэсэн чадамж нь сэрэгчсэн даалт ертөнцийг мэдэрдэг болчихсон тандхад тандалтын одоо мэдрэмжүүдээр даалт ертөнцөөс мэдээлэл авч чаддаг болсон тийм ийм төвшөнд рүү баг шилжээлээдэг. За тэгээд энэ үед яадгүй гэхээр бидний урд нь инх цагийн тархичи твтэй байж идэг одоо юун ч твтэй байж идэг дотоод ертөнц хоёр нь. Тэгээд одоо дотоод тошгоогоо бүрэн өөрийн болгохын дадлага явагдахын хэрээр бидний нөгөө инх цагийн тархины идэвхжил багаар унтраад дотоод тошгоогоо багаар нээгээд энэ маягаар явсаар хагаад өөрөөр хэлбэл эго буюу бидний тэр би гэдэг үзэл багаар сарнисаар хагаад дотоод ертөнцийн бид гэдэг үзэл рүүгээ нэвтэрсээр хагаад ингээд ирэхээр хэр их одоо өөрийн дотор байгаа тэр дээдсийн чадамж нэгэл яхин хэрээр бид нар өөрийн ирэхгүй бусдыг хайрлах хайр бусдын одоо өмнөөс тэдэнд одоо санаа тавих чадварууд тэднийгээ зүрх сэтгэлдээ багтаах бусад хүмүүсийг ойлгох энэрх хайрлах тэдний төлөө ингээд өөрийн ирэхгүй тэдний тусалчих юмсан гэдэг итгэл өмчлүүд нэмэгдэх. Тэгэд энэ олон одоо дээдсүүд маань ингээд биднэлөө орж ирээл ахын хэрээр бид яадгүй гэхээр өөрийн мэдлэхгүй өөртөө итгэх маань нэмэгдэж эхэлдэг. За тэгээ урд нь амьдралдаа ингээд асуудал гарахад хэн нэгэн үзмжчээс хэн нэгэн одоо чаддаг мэддэг хүн дээр очиад засал хийхэд амьдралынхаа асуудал гарцгаалгааг яриад тэгээд ингээд нэг шийдвэрээ тэдрээр үзүүлж харуулж ингээд шийддэг байсан бол одоо эсэргээр нь амьдралынхаа бүхий л шийдвэрийг жинхэнэ өөртөө эзэн болоод өөрийн дотоод тошхон тэр дээдсүүд тэрээ төвлөрөөд тэгээд одоо ингээд амьдралдаа яг дотроосоо зөнгөөрөө зөв сонголтуудаа хийж эхэлдэг. Өөрөөр хэлбэл жинхэнэ өөртөө эзэн болж эхэлдэг. Өөрийн чадамжаа одоо нээгээд түгээрээ бусдад тусалж эхэлдэг. Хавь ойрон эргэн тойрон ах トゥ үр хүүхдүүдтэй найз нөхөдтөө нөлөөлж эхэлдэг. Тэгээд тэд энэ чадрыг ойлгож эхэлснээр бас дотоод ашгуургаа төвлөрч эхэлдэг. Гэх мэтчлэн ингээд энэ нь ингээд цаашаага би дотоод ашгуугаар нээснээр бусдын дотоод ашгуур нэгдэх боломж нь нэгддэг. За эндээс ингээд үцхэд бид дотоод ашгуугаар нэхэн бид зүгээр өөртөө дүүргэж байгаа процесс ахгүй юу? Урд нь бид ингээд амьдралынхаа энэ бүхэл бүтэн ил талд ертөнцийн 100% бүх одоо бүхэл хэсгийнхаа зөвхөн баг 1% ч хүрэхгүй хэсгийг нь би гэж одоо төсөөлж зөвхөн нэг төрөл авалтынхаа умсар мэдрэмжийг ашиглаж амьдардаг гэсэн бол одоо дотоод хөшөөгөө ингээд нээж эхэлснээр бидний одоо амьдралын одоо энэ ухамсар мэдрэмжүүд баялаг болж эхэлдэг. Бидний дотоод ертөнцийн тэр төлөвүүд ингээд гарч ирэхин одоо нөлөөгөр. За үүний хажуугаар бас доод хэсүүд сэрэгнэ. Энэ төрөл авалтанда одоо миний энэ байж байгаа энэ чадамжийг ашиглаад миний доод хэсүүд буюу надаас доод ухамсарын түвшинд байж амьдарч исэн тэр төрөл авалтуудын ухамсар мэдрэмжүүд надад нөлөөлөөд над руу орж ирээд өөрсдийнхээ алдааг засаж ухаарлаа авч дээд эсийн түвшинд одоо ахих гад орж ирдэг. Өөрөөр хэлбэл энэ одоо дотоод ашгуугаар нээн гэдэг нь бүр дотоод ашгын тэр
дээд доод одоо чадар чадамжуудаа өөр дээрээ төвлөрөх замаар нээж засаж дээд эсүүдийнхэн тусламжтай доод эсүүдэд засаж ангааж хайрлаж тэр чигтээ нэг юм хайрын суралцгал процессууд байдаг. За тэгэхээр 1% амьдралаар амьдарч исэн амьдрал ингээд багаар нэмэгдээд 2-3% гээд ингээд нэмэгдээд ирж байгаа нь өөрөө маш их өөрчлөлтийг бидэнд өгдөг. Маш их өөрчлөлт. Өөрөөр хэлбэл инх заяа гэдэг хүний урд нь байсан ухамсар мэдрэмж за их л удаж одоо 4-5 одоо доод дээд хэсгийн ухаан ухамсар одоо нийлсэн тийм ухамсартай би амьдардаг байсан бол сэрэл тээж дотоод ертөнцөөр нийснээр 40-50 ухаан ухамсарыг нийлүүлэх. Түүнээс цааш 400-500 4,000-5,000 40,000-50,000 гих жишээтэй ингээ хэл бол хідээр нь багтаах чадамжууд зүгээр л хүлээмжшүүл тэднийг ойлгож өөртөө нэгтгэх замаар нэмэгдээд идэг гэсэн үг. За тэгвэл сэрэлт эхлэхээс өмнөх байсан би 1% сэрэлтийн дараах яг одоогийн түвшний би за магадгүй нэг 50% болцсон тэгж их дотоодоо сэргээсэн гэж үзвэл яг тэр хэмжээгээрээ маш олон хүнд нөлөөлөх чадамж шууд илэрч гарч ирж байгаа гэсэн. Урд нь та нэг 5 хүнд нөлөөлөх чадвартайсан бол одоо 50% нийснээр магадгүй та 50,000 500,000 5 сая хүнд нөлөөлөх боломжтой болж байгаа гэсэн. Тэний ийм л процесс явагддгийг сүнсний сэрэлт гэдэг бол За тэгэхээр одоо манай энэ 21 хоногийн сургалтын дээр яг юу болтгоо гэхээр хүмүүс дотоод ертөнцтэйгөө холбогддог. Тэгээд өөрийнх нь дээд хэсгийн чадамжуудаа нээж эхэлдэг. Тэгээд түүгээрээ өөрөө өөртөө хангаах процессууд явагддаг. Тэгээд бусдад тэр чадамжаараа бас үйл хийж дадлгачдаг. Өөрөөр хэлбэл өөрийнх нь дотоод ертөнцөөрөө амьдарч сурдаг. Ийм л процесс явагддаг гэсэн үг. За мөн дотоод оршихуй нэгдэхээр одоо цагтаа амьдарч эхэлдэг. Бид тэр чигтээ дотоод зөнгөөрөө оршиж эхэлдэг байхгүй. Зөнгөөрөө оршиж эхэлснээр ирээдүйд юу болохыг мэдэрч эхэлдэг. Өөрөөр хэлбэл өнөөдөр надтай юу тохиолдохыг дотоод оршихуйгаас ингээд мэдэрч эхэлдэг байхгүй. Тэгээд альва асуудлыг шууд ингээд одоо дээд эсүүдээр төвлөсөн төвлөрлөлийн хүчээр тэдний одоо эрчим энергийг энэ амьдрал руугаа одоо ашиглаж ямар нэгэн засал бусдад нөлөөлөх нөлөөллүүд бусдыг ангаах ангаалтуудыг бүх төвшөнд ингээ хийж сурснаар бид нар тухайн хүнд маш хурдан нөлөөлдөг. За сүүлийн жишээ нь энэ өнгөрсөн хагас бүтэнсэн өдөр 2 ингээд төвлөрлийн нэг 12 цагийн бясалгал ингээд зарлж байгаа. Тэнгүүд эхний өдөр ирсэн хүмүүстэй ингээд төвлөрөх одоо буюу дотоод оршихуйтай ингээ холбох мэдрэмжийг мэдрүүлээд төвлөрөл одоо энэний өмнө ярьсан подкастын төвлөрөл итгэл хүлээмжшүүлэлт гэдгийн нууцуудыг ажиглах суурьуудыг ойлгуулад маргааш нь эрэхтэн тэдгээр хүмүүсийг энэ дотоод оршихуйтай холбож өгснөөр одоо ингээ шууд төлөв нь ороод ирж байгаа байхгүй. Дотоод оршихуйн төлөв мэдрэмж зарим нэгийнх нь ингээ дээцүүд нь шууд буугаад аваад ирж байгаа. Тэгэхээр эндээс яг юу гэж хэлэх гээд байна гэхээр бүгдийнхэн дотоод оршихуй одоо бүр нэгдсэн. Зүгээр л түүнийг ойлгож тэрэн дээр төвлөрөх тийшээгээ орох ингээд арга замаар сурах нь чухал байгаад байгаа байхгүй юу. Тэгэхээр бид энэ дотоод оршихуйтай холбогдох хэрээр улам одоо чадамжтай илүү одоо алсын хараатай сэтгэл хөдлөлөө ингээд тэнцвэртэй удирдах авч авах тэр одоо ухамсар тэр мэдрэмжүүд орж ирдэг өөрөөр хэлбэл бид нар автхаа болоод тэнцвэртэйгээр оршиж сурдаг гэсэн. Тэр ямар ч асуудал дээр ингээд уул шиг ингээд хөдөлгөөнгүй бат суурьтай даацтай амьдралаа ингээд шийдвэртэйгээр ухамсартайгаар ингээд эзэн сүртээр авч сурдаг. Тэр одоо дотоод оршихуй гэдэг зүйлийг одоо ингээд хайгаад холбогдож чадахгүй ингээд төөрөө явж байгаа хүмүүс л та хэд маань зүгээр манай
хагас бүтэнсэн өдрүүдэд болдог 12 цагийн өдөрлөг гэж хэлэх юм уу? Дотоод тошуутайгаа анхны тийм холбогдох мэдрэмж авах өдөрлөг дээр хүрээд ирээ. Тэгээд мэдрэмжээ аваа тий. Тэгээ үнэхээр болно бүтэн гэдэг мэдрэмж аваад итгэлчин төрчих юм бол манай сургалтууд дээр төвлөрөөд нэг үзээрэй тий. Өөрөөр хэлбэл анхан дундын сургалтанд нэг суугаад үзээрэй. Тэгээд тэндээс авах мэдрэмж чинь ямар байх вэ тий. Тэгээд үнэхээр дотроос ч ингээд зөв мэдрэмж аваад зөв холбогдоод зөв ингээд аргаа олчих юм бол цаашаа хөгжлүүлээд энэ 21 хоногийн эрчимжүүлсэн сургалтанд бас сууж болно. Тэгээ энэ сургалтанд энэ подкастаар би ингээд сургалтаа сурчлаад байгаа биш. Үнэхээр яг дотоод тошгоороо ингээд холбогдоход үнэхээр хөтөж замчлагч нар хэрэгтэй байдаг юм аа. Үнэхээр хэрэгтэй байдаг тий. Маш богино хугацаанд өөрийнхөө учрыг олоход хэрэгтэй аахгүй. Тэгэхгүй ингээд өөрийн дотоод ертөнцийн даалт ертөнцтэй бидний энэ тархины хувьд мэдхгүй танихгүй энэ ертөнц учраас энд ингээд нэг ханхууд бүтчээд тэмтчээд учраа олохгүй ингээд явж байхаа оронд зүгээр учраа олсон хүмүүсийн туршлага туул дээр суурлаад тий бидний зүгээс баг ингээд учраа олцсон дотоодоо холбогдсон байгаа 30-аад хүн байгаа. Тэгээд тэндээс ингээд эхнээсээ яг хүсэл эрмэлзлээрээ тий дотоод зөнгөөрөө ингээд яг энэ сүнслэг даалт ертөнцийн дотоод оршихуйн ажлаа хийх гээд ингээд хэдэн хүмүүс маань цуглаад энэ өргөөн дээрээ ирсэн хүмүүстэйгээ ажиллахад ингээд бэлэн болцсон тий өөртөө зүгээс өөртөө нээгээд туршлагаж явж байгаа юм хүмүүс аа. Тэгээд бидний туршлага туулал тий урд нь ингээ ганц хөтөж багшаар бүх замаа заалгах. Одоо бол тий ингээд дор хаяж өргөн дээр байнгын байж байгаа 5-6 хүмүүсийн туршлага туул. Түүний цаатгуудын ч гэсэн мэдэрнэ гэдэг чинь өөрөө бүр их хурдтай даалт ертөнцийн туршлага мэдээллийг өөртөө авах боломж ингээд нэгдэж байгаа байхгүй. Одоо яг ингээд дотоод ертөнц нэгдгийн хэрээр бидний оршин байх оршнол томроод өөрөө ирэхгүй энэ улс орноо тий өөрөө ирэхгүй дэлхийгээ ингээд түүний төлөө чилээж эхэлдэг. Тамарч эхэлдэг гэх юм уу? Тэгээд яг өөрсдийнх нь сүнс нь ямар чадамжтай яг тэр өнцгөөрөө л хувь нэмрээ оруулж эхэлдэг. За тэгээ ийм процесс болт юм аа. Тэгээд та бүхэн маань ерхийдөө тий сэрэлтийн үйл явц ингэж өрнөдгийг ингээд бас мэдрээд авчих, сонсоод авчих. Тэгээд дотроос чинь тий яг энийг мэдрэх хүсэл тэмүүлэл хэр их байна. Түүнийг нэг чагнаад үз. Тэ тархиараа биш шүү. Зүрхээрээ. Зүрхнээс чинь цаана тий дотоод оршихуй чинь нээлттэй байгаа байхгүй. За тэгээд шаардлагатай бол бидний зэрэг ирээрээ. Бидний зүгээс олон монгол хүмүүс тий энэ чадвар чадамжаа нээгээд мэдрээд энэ амьдрал дээр тулгараад байгаа асуудал болгоно дотоод оршихуй дээрээ төвлөрөөд тий түүгээрээ ингээд шийдэж сураасай. Хүн болгоны дотоод оршихуй нэгдэсэй л гэдэг чинь хүсэл бидний дотор байна. За тэгээд өнөөдрийн подкастаа энэ хүрэхэд өндөрлөө. Та бүхэн маань подкаст маань таалагдвал цааш нь тий шеэрлээрээ.